Ах нөгөө зураг дээр ямар гоё юм бэ? Оо тэр зүгээр нэг аппа аппа гэдэг хай. Аа. За болцаа. Тэр нэг юуг нэг чанарын шалгах уу? Харин тохиролцсон окей. Аа. Энэ тийм аа тийм. Бичлэг их юм догоо ядснаа. Бичлэг яваад гинт ярьж мээрээд. За. За. За сайн байцгаана уу? За хосын жор нэвтрүүлгийн маань цоо шинхэн дугаар эхэлж байна. За энэ удаа бид бас нэг гайхалтай сайхан хосыг бас урьсан байгаа. За тэгээ бидний урилгыг хүлээ авч одоо хосуудад өөрсдийнхөө үнэтэй жороо танилцуулж байгаад баярлалаа гэдгийг хэлмээр байна. Одоо энэ удаа бид хостоогоо Улаанбаатар хотоос холбогдож байгаа шүү. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? За бас хараа таньж байгаа бах хоёр хос маань бас влог бас хийдэг байгаа тий. А дээрэс нь бас бүжгэлдэг гэдгээр нь бас хүмүүс бас тань. За өөрсдийгөө бас хингэж дууддаг бай. Энэрийгээс. За төрчтэй ба амар олон янзаар нэг дууддаг шээ. Намаг болохоор тийх хүмүүс бэлгээ гэж дууддаг. Тэгээд манай гэр хүмүүс болохоор бэлгүүн гэж дууддаг. Ер нь ойр дотны хүмүүс бэлгүүн гэж дууддаг. Тэгээд ер нь бас стейж нэм жоохон тайсны тал руугаа нэрлэх юм уу? Тэр нь бэлгээ гэдэг байгаа. Аа за. Энд тэгвэл бит хоёрын нэг хүмүүс амар гол асуугаад байдаг байхгүй яа Джейсон амт Джойл гэж өгсөн юм бэ гээд. Аа. Нөгөө яг яг танаа бичлэгээр ингэж дамжуулаад хүрчихээ. Аа. Тэгээд энэ нь болохоор бит хоёрын яг ирээдүйд харсан тим нэр байгаа. Тэгээд мэдээж Монголдо байгаад байхгүй тий. Тэгээд тгшээ ухраас тий гарсан ч нэг амар бэлгээ мэлгээгээ дуудаад байв. Эмрийг өгчтэй тий. Бас дууд чадгүй үстэй. Аа. Тэгээ тийм учраас ийм нэр өгсөн байгаа тийм. Аа. Тэгээд би одоо 22 настай. Тэгээ ааха. Тэгээ бүжгэлдэг гэдэг байхгүй. За. Тэгээ намайг оюун намын гэдэг. Тэгээ ерөөхдөө бүгдээр намайг нэмэ гэж дууддаг. Аа. Тэгээ бид нэмэн жаяа. Аа. Хилгээд дуу. Тэгээ манай эмээ ойрлохлээр манай нэмэг омоо гэж дууддаг. Омоо омоо гэж. За одоо манай бас үзэгчд маань зарим нь бас влогийг үзсэн байхаа. Хэрэв үзээгүй хүмүүс байгаа бол бас YouTube-ээс ороход Jason and Jail гэдэг нэрээрээ байгаа тий. Салам. Билгэн ам байрэн. Тэр ярилцж байгаад нэг өдрийнхөө влог бичлэгийг хийхээр боллоо. Ялла 1 2 3 4 5 6 7 тан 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 тан. Одоо өнөөдөр ингээд хоёр хасынхаа танилцсан түүх болон одоо ингээд бүр илүү сайхан татан бүгдээрээ танилцсаая. Анх хаана яг би нэг олж гарав. Олж хараад яг юу гэж бодогдов. Одоо би ярих хөө. Юу байсан баа? Гэтэвэр тэгээд одоо хүртэл бүжгэлж байгаа. Тэгээд өмнө нь бүжгэрэл учирч исэн анх. Тэгээ яаж учирч исэн гэхээр яг UB Dance гэдэг нэг хорвол бүжгийн тим юу исэн бохгүй юу? Сургалт исэн. Тэгээд тэнцээ би нэг жил бэлтгэл хийж байгаа. Тэгээд яг багш нь болоод тэгээд ихтэйл ороо байж исэн. Тэнцэн л нэг өдөр манай ороод ирсэн гэ. Бүжиг сурьяа гэдэг. Тэгээд ихний хугацаанд бол энэ бол багш нь байсан юм би. Энэ бол багш хоёр байсан. Ерхид бол орж иж яхад нь харцсан байсан. Тэгээд энэ бол таа шийдсэн. Тэгээд үгээс олдсон. Тэгээд эсэх хугацаа өнгөрсний дараа болохоор манай нэг хамтлагийн найзууд байгаа байхгүй юу? Энэ найзууд болохоор ингээд би ингээд өөрөө ингээд өөрөө жоохон сайн болцсон байгаа мэдрээд байгаа байхгүй юу? Гэтэл нэг гарахгүй юм далд зүгээр юм далд зүгээр л би чи багш мэн шүү дээ. Юутэй байх хэвээр шүү дээ. Цэнзэртэй байх хэвээр шүү дээ. Тэгээд нэг тийм жоохон далд байх ёстой гэж бодоод ирсэн. Манай хамтлагийн нөгөө нэг байд нэрэд өгөхгүй. Бид нэг очиад нэг жоохон ингэж мэн ястаа. Тэгээд жоохон нэг тийм дургу хүрээд байгаа бүр ингэ цаанаас мэдрээдсэн байхгүй. Харамсалтай. Тэгээд жоохон мэдэрч эхлээл юм хийдэ байжсэн. Тэгээд нэг өдөр бүр яг манай бүр найз очиод бүр жихэн дээр нь очиад яг баг юм аа. Тэгээд миний амар дургу хүрээд
Ер нь бол оройн шууд битсэн. Үнхийг савлаа тавьсан тэр оройноос эхлээд үү? Тийм, нэг нь. А тэр утгад ямар ч нэг хоорондоо яг ингээд тиймэрхүү контакт үүсээгүй. Тийм, үүсээгүй. А тэр үед тэгээд намайг юу гэж бодож ирсэн юм? Тэгээд би тэр үед ч орж ирсэн. Бүжигтэй амар дуртай болсон. Ер нь ямар гоё гэр мэдэрсэн тэгэл бүр бүжгэл боддог гэсэн тэр үед тэгэл тэгсэн чинь баг тэгээд сургалтандаа суугаад баг 3 сар болсны дараа тэр нэг өөр бичээд над руу юу хийжээ багш нь уйдаад байна аа сэрдэг ихсэн юм шээ аа яа тэгээд тэгээд мессеж ичгөө гэдгээр би тэг яа гэх тэгээд хэцэхгүй тэгээд тэр үед болохоор билгээ болохоор надад амар яг дайцгүй санагддаг гэсэн ер нь бол багш талаасаач тэр нэг хүн хувийн талаас аяга гой санагддаг гэсэн тэгээд би ингээл бүжгэлж байгаа нэг удаа харжаал за ямар ч юм том болоод аа бүжгч нөхөртэй олно гэж бодчихсон гэхдээ арайч тийг гэж бодож байгаагүй тэгэл одоо ингээл сууж байна аа гэхдээ тэр үед за хоёулаа амир жоохон байсан юм уу гэж одоо яа одоо жоохон дөө жоохнороод байгаа шүү дээ тэгээд одоо 3 сарын дараа ингээд үргэлжний 4 жил нүүр чинь аа за баяр нэг үргэлжний их сургууль төгсөж байгаа юм байна шүү дээ тий байн тий юм бол багтаж байгаа байна тий ёо анхны болцоог нь асъя за ингээд чатлсан юм байна окей За тэгвэл чатлсны дараа мэдээж яг ингээд царай царайгаа ингээд шууд хараад тэр чинь мэдээж ингээд их чинь санаа зов нь эсвэл бие барин тий хоёр айлын болсон баа шүү дэрийн сонсөө Ахны бол завэр тийм байсан Тэгээд одоо утсан чи жоо хэрсэн зүнзэг Эхдээ тэр ямар ч юмш ингээд 3 хоног амар удаа мессеж чсэн баггүй юу Аха Тэгээд ер нь амар санаа нийлээдсэн Тэгээд 3 хоногийнхаа ингээд сүүлч ингээд бэлгээ над руу ичээ. Яг хайртай болчихжээ гинэ надтай. За. Тэгээд би заахгүй багшгийн хайр байна байна байна. Гүй тийм хайр биш ээ. Тэгээд би ч юм бас дотроос баярлаад байгаа мó. Хойло кино үзгээд нэг уулз үйлээ. Максимум анхны болцооч хойло. Тэр тэнгис дээр уулзчихсан баггүй. Тийм. Би төрүүлж очиж хүлээж ирсэн санаж байна. Тэгээд нэхийн энэ жатаг үү. Аха. Тийм шиг кино үзье. Тэгээд юу ч ойлгоогүй тэрний сэнийг өгч. Санаан дээр кино үлдээчихгүй шүү дээ. Бараг. Тийм. Тэнгис рүү ороод юу ч хөөгээд гэсэн чинь. Нинжа зурсаар чинь хэл. За үүдээ гэл. Тэгэл үзье баггүй. Тэгээд хоёлоо ингээд Яг анхны болцоо яж ингэ нэмж ад хөрсөлдөө амар сонирхол байхгүй. Тэгээ кино ажихгүй зэтэт. Попкорн хийж өгч үзтээ юм уу гээл. Ингээл үзсэн чинь ингээл дандаа хамрал юм шиг. Ингээл ийшээ мишээ. Миний баг хамрлуу хийгээдсэн ингээл. Тэгээ би тавьчихсан баг нэг сар нүүдүүлдэ мэдгэдэггүй нууцаар үерхэд. Аа. Тэгээ нэг өдөр нүүдүүлээш өмөрж уцнуудаа унтрааж болцчихсан байна. Аа. Тэгсэн чинь Яг тэр үдер бас бэлтгэлтэй ээж таараад гэсэн чи манайд бүр ингээд заална цаочтой тэгээд нөгөөд нь бэлгийг нээдэг ингээд пишин тоолоо үлээгээд Тэрний дараа яг дахиад хичээлд явсны үргэлжлүүлээ бүжгийнхаа тэгэхэд нөгөө дахиад багш хэвэрээ байгаа штэ тэгээд нөгөө хамт олон найзууд нь мдээгүй хахад буцаад ингээд нэг сарын дотор хичээлдээ мдээд явж л таарна штэ тэ бүжгийнхаа хичээл Тэгэхээр яг тэр үед яаж исэн бэлгийгээ сургалтаа орчин тэгэл дууслаа Тэгээд ингээд яг сургалтынхаа яг хань гис нэг хальт уулздаг гэсэн багтай. Би чинь тоошгүй гис хоцоо юмсэл гарчгүй байл тэр хайнц жил хойлоо хайнц жил нэг тэмэрчээ буцаж цаалаа. Хайц тийм ээ хоёр хайцч байна. Хичээл дуусаад л нэмэ гис гараа хэлчихсэн. Тэгэл би араас нь за. Тэгэл гис гараад хоёр талаар ингээд гүйдээл голдоо уулзаал гис тэмэрлчээл. Тэгэл салаад буцаад яг Нэмэг илүү гоё би буцаа зал руу орж ирдэг юм сэтгэл хайчж аа гарч ажиллаа. Яа нөө тоо манай нэг зүг яг үзэл сонсож байгаа бол. Одоо таарий. Аа ийм очилттай байсан юм шиг. Яг хандсан байсан юм гэдэг. Хамт амьдраад нэг жил болсон гэдгсэн тий. Таарийн харилцаан дээр том бэрхшээл гарч ирсэн үү? Тэрийгэ давж туулж ирсэн үү? Хамт амьдрахаас өмнө яг гисэн юм байхгүй юу?
би нэг нэлээ өөрөө хурж иж уулзаад за болибол ивэл чи нэг нэг түүх ярьжсэн наа тэгж юм баа хүн таа байсан дээр мэд. Тэгээд би хоёрыг 8 сард ирэхэд эхлэв. Тэгээд бэлгээ яг 6 сар ингээд ирэх оныхон 6 сар Солонгос руусаа гэр бүлэрээ тэгээд сурахаар явсан баггүй юу? Тэр үед нь жоох хэцүү байсан тий. Тэгээд ямар л айгүй зүрлэлтүүд нөө жоох завгүй болохоор хоёр тал. Тэгээд ер нь жоох холдоол гэхдээ яг ч арай холдоогүй. Тэгээд хоолох нь жоох хэцүү юм байлээ. Яг он гараал нэг сард нэг жоох нилээ муудалцал заваар 7 хоног хайрцах байсан байхгүй юу? Гэхдээ арайч тийм шалан болон мэт хоёр хичнээн уурсан гэсэн нэгэндээ салыг гэдэг нь хэлдэг. Тэр нэг 7 хоног хайрцах байсан чи тэгээд нэг бичээл хойлоосэн чи арим бэлгээ арай бараг 7 хоногийн дараа нэш ирэхэр боллоо гэ. Оо за. Хайхаа. Юу болчих вэ гэв. Тэгээд гисэн чин бүр Солонгосоос би бүр арайч ирнэ гэж бодсон. Тэгвэл яг одоо би өөртөө мэдрэгцээ юм яах вэ? Яг ингээд явхаас өмнө манах ингээд гэр бүлийн визэнд орчоод тэгээд виз гарцсан. Тэгээд тэрнээс өмнө болохоор нөө улаан бурхан гэдэг муухай өвчин байдаг шүү дээ. Аа тийм. Муухай яваадсан. Би өөртөө явж байгаа тэрийг тусцсан бохоггүй ямар. Тэг явхаас өмнө ингээд биен дээр юм туураад бүр амар халаараа тэгээд ерөөсөө гарч ич чадаагүй. Тэгээд уулз чадахгүй гэж байгаа баг яваад гсэн бохоггүй. Тэгээд яг явж байгаа өдрөө л уулзсан баг. Тэгээд явчаад эхний нэг 6 сар энэ бол чинчэнэ гайгүй байжсан дээ. Би тэр ярилцаад юм гайгүйсэн бохоггүй. Тэгээд тэнд байгаа хүмүүс ч гэсэн намайг ингээд амар хатгаад. Ер нь бол хол байгаа хүмүүс ер нь л хэцүү байдаг гэх. Түүнтэй ингээд байран дээр амар бат цагсаад байгаа хөх. Үгүй. Үгүй. Гэхдээ ингээд сүулдэ яалтчих байхгүй. Ингээд нэг юм. Тэгэхээр өөртөө ч өөр шал өөр хүмүүс шүү дээ тий. Хоёр тал байвал. Тэр ингээд нэг хүн болж байгаа гэсэн. Хоёр тал байвал шал өөр үзэл бодолтой хүмүүс учраас яг хөт яг тэнд оцсноор ингээд жоохон зөрөлдөөд ихсэн байхгүй. Тэгээд нэг удаа яасан би яг нэг тэнд ч бас сурч исэн бохгүй. Тэгээд нэг удаа яг хичээлээ тарж урж ирчихэл бичээл тэгээл нэг мод юунаас болоо муудчихлаа. Нэг юмнаас болоо муудчихсан юм аа. Тэрийг сайн мэдэхгүй. Ямар ч сайн жижиг хэл юм байсан зүгээр. Тэр нь чикэн болохоор тэгээ хол болохоор яалтчих байхгүй юм гээд амиг хүн тимжил санагдаад. Тэгээд 7 хоног маань байхгүй болсон. Юу так би дичээч юм. Аа Canon дээр гардаг шиг л юм басан шүү дээ. Хичээл намаа таслаа. Дээш харж хэвтэй. Амьдрал утгагүй санагдаад. Сонсон дуу сонсоо. Яг аав ич хоёр лго амир их зөрг гаргаад битсэн. Тэгээд энэ бол бүгдээрээ амир ингээд зүр сэтгэлээ зориулаад нь чирцсэн байгаа шүү дээ. Тэгээд тэндээс би ганцаараа наашаа яаж явах вэ гэдэг би ингээд хайж ирж байгаа байхгүй. Тэгвэл ингээд яалчихгүй хайртай болохгүй бүр ингээд тэмүүлээд бүр амир тэмүүлсээр хагаад тэгээд шууд ивлээ 3-т 20-оноос нь илүү аав ич хоёр лго бүр ингээд мессенжерээр бүр юм амар урт юм бичээд би ч нэг тийм хамт байсан гэсэн ойдны баримт байсан байхгүй бүр тийм тэгээд аавч хэрлэг амар урт юм бичээд бүр тийм энд бүр ингээд сайн явхаа бүр ингээд баталж харуулнаа гэх бүр амар сайн амлалт өгч жаваад тийм бүр надаа ирсэн. Аа тийм сургуулаа хаяад ирсэн байх шүү дээ тийм хаяад ирсэн. За тэгээд ирээд явсан. Тийм чи ирдэг өдөр нь яг Валентины өмнөх өдөр 13 байж тараад тийм чи би яг бас нэг хөдөөнөөс яг цагаас сарын үе тэр яг цагаас сарын үеэр сахгаа гэдэг хөдөө явчаад яг наа шахт руу ич тар. Тэсэн чи яа хойлоо нэг нэг энэ бас ярь чадаагүй би тэнд нь жоохон гомдоо. Ааха. Уцаа гомдчихвэ. Тэгээд би чинь бол тэгээд шүнжэнгөө шоколад тайлуулаа сууч. Тэгээд амар сэний сандагтаа. Ярихгүй ичээд ярихгүй болоо тэсэн чи яа нэгж олдохгүй юм шиг. Тэгээд уулзаад. Тэгээд уулзаад нөгөө бүх гомджсэн юм уу бүгд алга болоод тэгээд тэрдээ яриа. Тэр. Энэ сошиал фитэри харилцаанд бол нэг тийм юусоо тийм сэв байгаагүй. Яа тэгэхээр ингээд яг хөө хүмүүстэй амир хүүхчиг хүмүүст дандаа. Хүүхчиг гэдэг нь бүр жоох хүүхчиг шүү гэдэг байхгүй. Ресторанч тэрдээ томжоохонч тэр нь тийм их болохоор тэрэн бол юусоо тийм том маргалдан асуудал болдгоо. Тэгээ одоо өнөөдөр балтал ингээд хамт байгаад одоо нэг жил ингээд хамт амьдэрсэн гэсэн тий. Ер нь ингээд хүмүүс нөгөө ярьдаг шүү дээ ингээд хамт бушуухан хамт амьдрах гал хасаж амар яардаг шүү дээ тий. Ингээд хамтал ингээд байнга байгаад амар энэ санагдал. Яг тийм хүмүүс бас та хоёр зөвлөд яг хамт амьдрахад юуг анхаармаар өөрийнхөө дураараа бас ингээд хэд
ингээл 100% яг өөрөө хараа байна гэж бол байх болж шүү дээ. Бас бивинийхээ үсл ирмэл бодлыг сонсох шаардлага үүснэ ингээл хамт байхад ингээд арай нэг өөр болох байх. Тэр талаараа нэг сонирхолоод ах яг яаж исэн бэ тий? Би яг дөнгөж ирчээл. Одоо энэ ч гэсэн нэг гэр бүлийнхэн байхгүй шүү дээ. Манайх энд дэсэн бүх юм ер нь бол байхгүй. Өрөөсөн юм байранд байсан. Найзуудтайгаа эхлээд амьдарч исэн бохгүй би. Тэндээсээ өрөө олго ингээд нэмэдэр очиод уулзаад өдөр болгоон ч юм уу тий. Би тэнд чинь өрөөс завтай хүмүүс шүү дээ тий. Ирцэг ер нь бол юу ч хийхгүй. Тэгээд өрөө олго хүчээр уулздаг байсан. Тэгээд нэг өрөө олгохын хүчээр уулзаад байжсэн чинь нэлээ өрөөтсөн юм а тий. Нэлээ өрөөтсөн. Тэгээд би одоо амар том факт ярих гэж шүү. За. Энэ үнэхээр зөриг байсан. Тэгээд яг уул завдсан чинь бүр амар өрөөтсөн гэдэг. Тэг би ч өгн явах гал хэлсэн л та. Тэгсэн чинь орой олцсон байсан. Тэгээд би бэлээд нааша зүгээр манад хамчиа өгье тэлсахгүй. Манад хамчиа гэсэн чи бэлээ. Гэхдээ яхан би гэрхэн ч байгаа штэ гэсэн чи. Гэхдээ зүгээрээ гээд ороод унтчихгүй. Бүр цаадли би бүр цаадли мохрын өрөөнд жижиг өрөөсөн тэ. Тэгээд тэнд унтчихад тэгсэн чи өглөө ингэ сэрж байгаа байхгүй. Яг энэ мэдрэмж хоёр тас тавьчихсан байна. Ойлгож байна. Одоо яаж царайг нь хараа ээж авах гэдэг. Тэр пост ирчээд би өрөөнөөс гарч ирсэн. Хамаг хөсмөс гарч ирсэн. Яаж хөсмөс нь дэлбэрчээ. Өөр хавтчихсан. Тэр яах вэ гэж бод. За гари гари гэж гарсан. Гэл энд ээж нь суудсан, энд ах нь суудсан, энд дүү суудсан. Гараа тамийн нөөс юм байх юм. Бинээс ашиглаад тэгээд ихэд гэрийнхэнтэйгээ бас танилцаад. Гэтэ мэддэг байсан билээ. Тийм ер нь бол бас мэддэг байсан. Тэгээд хараа. Би болохоор ээжтэй. Тинч ингээ хүмүүс ингээ цогт хүмүүс байгаад иш юм аа. Олуулаа байгаад иш юм аа гэх. Тэхэр нь явуулаагүй юм аа гэх. Тийм тэгээд тэрнээс хойшгоо ер нь найзууд маань гисэн гадагшаад төгшөө яваад. Тэгээд би гадаараа ингээ байрны төрөөс ер нь бол хэцүү байгаад байхгүй. Тэгээд хамт амьдэрсэн да. За тийм хамт амьдэрсэн чинь тэгэл амьдрал бас арай л өөр болоод ирсэн тий. Юун дээр бид нар анхаарах хэвштэй юм шиг бай. Хосороо дөнгөж ихэж амьдэрж байгаа залуу хосуудад миний яг хувийн бодол шиг дүүх чим ярьж байгаа, бууруу чим ярьж байгаа угаасаа тий. Жон хөгтөөд гэж байна. Тий. Тэр болохоор одоо яг байр төрөөсөө амьдэрж байгаа. Аа. Тий. Тэгээд ер нь бол байрны төрөөсөө яг ингээ олохын тулд ер нь бол яг ингээд энгийн хөдөлмөрлөлтөөсөө илүү 3 дахин илүү хөдөлмөрлж ийдээр хоол олж идэнэ. Тэгээд энэ төрөөс өгөн. Тэг ингээд гадаадд амьдарч байгаа юм шиг л амьдраад байгаа байхгүй юу энд. Аа. Тий, тэгээд ер нь бол өглөө их цэрээд тий өөрсдөө аль болох ажилтай байлгаж ийж яг энэ амьдралыг бас жоох авч яваад байгаа юм санагдаа. Тэгээд ер нь харилцаан дээр гэх юм бол хиндээ бол бит хоёр юу байсан тэгээд ойлголцохгүй бас нэг жоохон жоохон магалдаанд гарч хэлсэн л та. Аа. Бис нэг найзуудтайгаа ингичээ гээд түү дээд хийгээд байна гээл тий. Сүлжин энэ ч юм уу. Үсээ тийм асуудал уус гарч ирчлээсэн л та. Гэтэ хөө хүмүүсд амар зөөлх хүмүүс болох теэр тэгэл нэг амар ойлгочтдаг. Тий ерөөхдөө бол хүндлэл, хайр нөгөө энэ бол үнэхээр чухал зүйл тий. Нэг нэгнийх үгийг сонсох. Тэгээд угаасаа ууралцсан үед бол хүн угаасаа л ингээд дотороосоо дийсэл амар хэцүү байдаг ч тий. Тийм яг сонсч чадгал хэрэгтэй. Угаасаа чаддаг хүн яг чадах юм бол бодох юм бол яг тэр үедээ л өөрийг илүү сайн байх хэрэгтэй гэх юм уу. Аа. Ойлгох хэрэгтэй. Тэгээд одоо залуу хос юм чи хоорондоо зөндөө төлөвлөгөөгөө яриалтай мөрөөдөө л хамтдаа ингээд цаг хугацаанд гоо ярилцж байгаа хтаа юм лээ. Та хоёр одоо цаашдын ирээдүйн 1 жил, 2 жил, 3 жил, 4 жил гээл жилүүдэд ер нь төлөвлөж байгаа юу? Аа, би тэр болохлээр бор үерхэж ихснээс очлоо надад ирэх гэж байсан. Хамгийн ихэнд болохлээр би тэр баян ингэж ярьдаг байсан зүгээр л амар гоо ингээд амьдрахыг хүсдэг. Мөнхтэй биш тийм. За бас нэг бүр доош орсон ч биш. Зөвхөн нэг юм. Энгийн тайм амьдралаар амьдрахыг ер нь бол жоохон илүүд үздэг. Тэр яг яриа ярьж ярьж ингээд явж явсаар гад яг нийсэрэг тэрэн дээр ингээд базагдаад гэрсэн байхгүй. Аа. Энэ бол бит хоёрын төлөвлөгөө ямар ч гэсэн 18 он хүртэл ерөөхдөө гарцсан байгаа. Аа. Яг чинь тэрнээс цаашаа ямар ямар боломжууд нэгдэхийг бас хэлж мэдэх байх. Аа. Тэгээ одоо болохоор бит хоёр ер нь ана 116-ын Эрен тайрын флогийг үздэг хүмүүс бол 116 студиг бол сайн мэдж байгаа. Тэгээд манай 116-ийн яг түн шиг шоуны ард үжигчдээр ажиллаж байгаа ажилласан. Тэгээд ажиллаж байгаа. Тэгээд одоо яг түн шиг шоу ингэ явж эхэлж байна. Тэгээд ер нь бол юм хувцсны брэндтэй болно гэж ярьсан байсан. Гэтэ тэр нь амар томоо. Гэтэ тэрэндээ
бас чиж бас нэг тийм амир хүн бишээ. Тийм амир яг 100 бол чадаагүй юм уу. Гэтэ 18 арай болоог байх бит өөрөө цаг байна. Тэгээд өшөө болохоор бүжигийн тал дээр амир зориг тавьсан байсан. Тийм. Манай 116-ийнхаа угаасаа бүгдээрээ амир гадагшаага тэмүүлэлтэй. Тийм. Энэ бол залуучуудынхаа бас төлөөлөл байгаа. Тэгвэл 116 дотор бас хэсэг том төлөвлөгөө нь байгаа. Гэхдээ тэрийг бас хамаагүй ингээд задлаад ийж болохгүй байна. Тэнийтэй. 116 дотор байгаа тийм. Тий. Ямар ч байсан логодоо илүү сайжруулахыг хичээж байгаа. Тэгээд утгагүй тэгээд цамца аптороо шинэ J7 нэртэй тийм худи цамцнууд өмднүүд гаргаж эхлэж байгаа. Тэгээд тэрийг хийж эхлээд тоо логны камер авна. Лаг нэг камера Мэг ауэм. Ахаа. Ахаа нэг хэш гэдэг байхгүй. Лаг илүү чанаржуулахыг айгүй хүсэж байгаа. Тэгээ. Логоор айгүй тийм зөв энергитэй, зөв зүйлийг айгүй залуустай үргэхийг илүү их анхаарч төлхөө ажиллана. Ахаа. Энэ 18 онд явчихсан. 18 онд багтаа тий. Тий, багтаа. Би сая жоохон бурагч шүү. Зүгээр зүгээр. Тэгэд ингээд хамтдаа ингээд бүжгийн энэ юуруу ингээд хосоороо гэр бүлээрээ ингээд ороход ер нь яг ямар байна? Ямар өөрчлөлтүүд гарч ирж дээ, тэ? Аа тэгээд гэрте байгаа та хоёр одоо 116 студ дээр очиад хамтдаа бүжиг билж байгаа та хоёр өдр болоод бас мэдээж өөр байгаа шүү дээ, тэ? Харин тэр их сонирм байт. Яг хэд нэг юм хийдэг юм нэг байхаар айгүй амар идэх л та. Мм. Тэгээ өглөө хасаал хамт хойлоо гараал явна. Тэгээл тийч очил бэлтгэлээ юм тийчээ. Манай хамт олон маань байна. Тий бас тийч юм бас нэг гэр бүл болсон бид нар бүгд хоорондоо. Мм. Хамтдаа ер нь бүгдийг хийгээд явж байгаа. Тэгээл буцаад гэртээ ирлээ. Хойлоо тэгээл оройтлоо тэгээл нэг нэгээс хоцоо угааллаа. Нэг нэгээс усан дарлаа. Тэгээл ээлжлэр гис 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 юм надаа ингээл тэгээл маргааш үлээ нэг дахиад нэг тиймэрхүү. Тэгээл Монголчууд нөт хөвжрээ амьрхтэй шүү дээ. Юу юу ч амжихгүй яг нааша цаашраа явах ажил хийх хэрэг ерөөсөн болдгоом аа. Тэгэхээр ер нь бол заалан дээр бүх юм тодорхой болгочдөг, бүх ажиллаа тэнцээ тоолчдөг. Тэгэл тэнцээ нь өдөр шиг байж гараад бүгдийг баталгаа орой бол бас оройтдаг. Бид нэг нэг өдөр болгон одоо заалан дээр байгаа тэр ажлуудаа хийчээд оройн ингээд бадсан ярианууда ярьчаад тэгээд ингээд тартдаг үлээл ялчихгүй оройтдөг байхгүй. Тэгээд бас наашаа ийш ирэх гэж хэснэ л оройт нь тэгэл орч ирэл үтэр та үүднээс очиж гэл гутлаа гяс гяс хэлж байл. Угаал юм шиг холцоо ягаал самсам самсам гээ. Тэгээд хөвтөл онцсоо. Тэгээд өглөө уусаа хаан дээр. Тэгээд энэ айгаа гоё. Тэгээд шүү дээ. Эвгүй энэс ингэ хайцаа. Яг нэг дуртай юм хийдэг болохоор тэгээд бид хоёр бүжгэлээс хаднаас зөндөө олон боломжийг илэр хайдаг. Тэгээд ер нь залуу хүмүүс юу их боломжтой байх тэр бүгдээ хайдаг. Ажлын биш яг хувийн амьдралын тал дээр а бас төлөвлөж байгаа зүйл байгаа юу? Тэр ямар ч юм гэрлэлснийхаа дараа хүүхдтэй ил болох. Гэтэ хизээ гэрлэх юм гэхгүй л нэ. Хурмаа хийчихэж байгаа даа. Нэг юм яраг байна. Ямар ч юм хамгийн багадаа 3 жилийн дараа хүүхдтэй ярьж байгаа. Эхлээд өөртөө ингээд ийм төвшөндөө хөргөн тэгин ингээд чаачмас аягүй гоё үлгэр дуурайлттай байна. Тэгээд эхлээд бас өөртөө нилээ ингээд хөгжүүлж таньж мэдээж өөртөө хөгжүүлж а гэрэлтнийхаа дараа хүүхдтэй олно гэдэг нь сая гоё санагдах. Тийм бай. Баярлаа. Нэг тийм аргууд ингээд өөр өөртөө гэсэн юм онцлогуд байгаад байгаа байхгүй юу? Та хоёрын хувьд бие бинийгээ ямар арга техниктэй вэ? Бие бинийг яаж мэдэрч явж байгаа юм? Бая асуулт. Хэр харгийг нь асуухаар юм байх. Харин мэдрэмжүүл сүрэлсэн асуулт гэдэг. Би ер нь бол яг нэмэг хараад ер нь шууд мэдэн шүү дээ. Утаа гэв нэ. Оргуага тий. Үгүйсэн хүн болгом мэднэ л тий. Гэтэл танд нөх юм бол анаа хүн бол ер нь дуу муутай болчдөг. Амар дуу муутай ерөөсө хэл хэр болохгүй наад байхгүй. Ургу юмдаа хүсэхгүй байгаа юмдаа ингээд мэдгүй тэгээд юур чанасаа тий. Бүр ерөөсө бүр юу ч ямаргүй санагдаад бүр таг дуу болчдөг байхгүй. Тий бүр хизээч гэтээ дургу байгаа ч гэсэн үгүй энийг хийхгүй энийг үгүй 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 гэж хэлэхгүй зүгээр дуу би вирус зүгээр л ингээд цаанаас ойлгохтой хаа. За цаг. Нэг юм бит хоёр анх бол уушаа яг нэг юм дээр бууж өгөхгүй ер нь бол жоохон муудалцал тэгэл муудалцсан бол тэр чигээрээ
буруу хараад унтчихдаг байсан. Тэрний ер нь бол аюу буруу. Ер нь бол хичнээн муудалцсан гэсэн яг тэр өдөртөө багтаагаад илэрч явах хэрэгтэй гэдгийг төг ахаасаа сурч ирсэн, сонсч ирсэн. Тэгээд ер нь бол тэрнээс хойш ер нь бол заавал илэрч яж юм хамдаг байсан. Тэгээд миний нэг ойлгосон юм нь болохоор ялцчгүй ирэх мэдлийн хувьд ч гэсэн эрэгтэй хүн илүү дээр байдаг эмэгтэй хүний. Тийм болохоор бас хөндлөх хэрэгтэй гэдэг ер нь сайн ойлгож авсан. Тэгээд билгээч цагаасаа тэгэл уусан эрэгтэй хүн ч эмэгтэй хүнийг бол сайн хөндлөлдөг. Тэгээд нэг тийм юм ойлгочихсан. За маш зөв. Үнэхээр бас манай залуучуудад тэр дундаа хоёрын насны бас хосууд энийг бас сайн ойлгож авсан баха. Хоёрын насны л хэдэх юм хоёул ачи залуу ба штэ. Нэг айр гөгшөө шиг юм ээ. Хоёр. Би одоо 33 та штэ. Би 29 та. Одоо 30. 30 арай хүрээгүй. Гэтэл бид нар бол залуучууд штэ. Тэгээ би бас бодд юм а та нарас айгүй сурах юм айгүй ихтэй байлээ. Тэ. Одоо ингээд тойрын влогийг үзээ, тойрын бид нар бэлтгэлтээр ингээд байгаа байдал эдгээр ингээд үзээл ингэж яхад аа хоёулаа ч бас ингээд стон байх шүү. Яагаад бас чиптэр ингэж болохгүй гэж тэ. Ингээд бас харддаг. Бидээ ярилцдаг. Тэгээд үнэхээр зөв юм байна аа гэд. Тэгээ манай хүн ч бас бүжиглэх айгүй дуртай. Манай дөлгөн учраа. Тэгээд бас камери нөгөө нөгөө одоо нөгөө клубтэй ингээд бүжиглээ бэлтгэлээ хийж байгаа эдрийг хараад би энд юм яммаар өштэй гэж надаас юм тэгээд өгдөг. Та энэ юм бол бид нар дээр ирээрээ. Тэгээд бас тэр та хоёрын клуб дээр бас очийгээ бас яриад байгаа. Бас нэг очиад бас та нартаа уулзаад бас нэг гоё ярилцаж үзье гэж бодоод байгаа байхгүй юу? Би бол бүжгэндээ яг өндөө дөлгөөнө бодох юм бол жоох юм уу? Тэгээд харин гоёс нэг даалдаг шүү дээ үзүүлээ. Энийг хар. Тэгээд дөлгөөнөгийн энэ надад яаж нөлөөлж ийн гэсэн чинь би ойроод айгүй нөгөө DJ содтолдог болсон. Тэгээ айгүй их нөгөө DJ-ний одоо нөгөө програм DJ-ний хичээл эдрийг YouTube-ээс үзээд байгаа байхгүй. Таны манаас ингээд завгүй амьдрал та өглөөс аль тийм одоо яг түн шиг бол үнэхээр завгүй ах гэдгийг ойлгож байна. Маш их хөдөлмөр, маш их юм харагдаж байгаа. Бичгийн үс угаас яг түн шиг аюу гой болсон байлээ өмнөхөөсөө илүү амар хөдөлмөр орсон харагдаж байна тий. Тэгэхээр энэ нэг завгүй амьдралынхаа хажуугаар биеиндээ бас нөгөө баярлаа, талархлаа гэдгийг бас хэлж амжаагүй явсан гэж магадгүй. Тэгэхээр та хоёр өнөөдөр бас биеинд хэлж амжаагүй, яг юун дээр баярлж байгаагаа олон хүний өмнө бас хэлэх боломж байна. Миний нэг амар баярлцаа юм болохоор нэр юу яж байгаа? Бид энэ нэг ер нь бол бүр ингээд дуу болохоор бүр тэр чигтээ ингээд хит хоног баг дуу болчихдог гэсэхгүй. Аха. Тэрийг би амар ингээд ойлгуулж хэлчихсэн. Тэгээд тэр нь амар засарч байгаа бүр үнэхээр их баярлж байгаа. Манай бэлгий чи ер нь бол барахтай хараал хилдэггүй. Ер нь бол юу тань түүнийг хураан гэдэг шиг ер нь амнаас юу гарна тэрүүгээрээ бидэг тэгэн болохоор тэр ер нь бол хилж ярьж байгаа үгэн дээр их анхаардаг, анхаарахыг хичээдэг. Тэгээ тийм болохоор бид хоёроос хараал марал бэлгий бол бүр хараал марал ер нь бол огт хилдэггүй. Янз бүрийн арих марих тийм муу зуршил янз бүрийн юм байхгүй. Тэр нь маш их таалагддаг эсэ одоо ч гэсэн таалагдж байгаа. Тэгээ ер нь халамжтай шайхан сэтгэлтэй. Өөр хөвгчлээ өмнө өөдрөө юу хийх вэ? Энэгээл баг урвачсныг би баг их амар хавар харж байсаа. Ер нь ямар ч видео ч тоглож тэгээл энийгэл аюу цавлаг байдаг. Улаач. Тэгээл ямар ч тэнд нь аваад баярлдаг шүү. Аа баялаа. Яг гээд хажуудаа суулгалаа магтуулах ямар байв мэлгэ. Гоё ш tilt. Би дандаа гоё магтуулдаг өөхөд. Харин болохоор архины арх тийм дарсны тал дээр болохоор ер нь бол юма хийсэн хүмүүс бүх зүйлээ хийсэн амжилттай явж байгаа. Тэгээд гэр бүлээ босгоцсон, хамаг юм босгоцсон. Тийм юм ардад авсан хүмүүс л тэр баяраа тэмдэглэж л банкныг авах хэрэгтэй гэж боддог. Тийм юм бол. Бид хоёр бол тэтэ хөшөрсөн гэсэн банкныг ч уух байхгүй. Уусаа өндөрөнд нь амар дургүй. Би бас хар хөнөөлийг амар их мэддэг юм байна. Сайн ба штэ. Бид нар сүйсэн. Иргэн тойронд бас. Тийм байна. Маш зөв шүү нэрээ. Зөв ёстой зөв. Яг энэ алкохолны төрөл дээр ингэж гой гаргалгаа гаргаж ингэж хэлсэн үнэ би анхудаа номингоос сонсож байна. Тэгээ энийг бас бусад манай үзэж байгаа хүмүүс бас энэ талаас нь бодож үзэрээр үнэхээр тэр бүх юмаа хийгээд амжилтанд хүрчээд
баяраа тэмдэглэ бахныг амсах хэрэгтэй гэдэг чинь маш зөв юм биш тийм яг үнэ. Нэс юу юунд тухан төрээгүй ажиллаж урчургүй арих хуугаад очиргүй амьдралаа тийш нь чиглүүлээд байвал тэгэл утга учиргүй болж байгаа юм биш тийм. Би биэндээ бас нэг амлалт өгдөг. Тэгээ энэ амлалт бол би бодохдоо айгүй чухал амлалт юм болоо гэж боддгийн. Яг тэг маш олон хүний нүдэн дээр амлалт өгч дээ. Заавал тэр амлалт нь том байхаа л бүгөө тийм. Тэгтэл амьдралынхаа насан туршдаа тэр хүн хэлсэн тэр амлалтанда хүрч чадна л гэсэн тэр амлалтаа хэлэх болов гэж бодчихэ. Тэгээ уусаа бит хоёрын уучрал бол уусаа тохиолдол биш, уусаа цаанаас төлөвлөгдсөн бит хоёрын уусаа цаанаас та хоёр ингээд хосоолаад хамт амьдраа гэдэг. Яхан гэрлгийг түвээ гэж тэгсэн л юм шиг байгаа юм хүн. Тэгээ тийм болохоор ямар ч байсан хамтдаа тэр бүхэн хийхэд нь аюу их тус болно, хамт хажид нь байна гэдэг. Миний бодлохоор намдаа бүр ингээд хязгаар гээх хайртай энэ хайр минь за одоо тэгж хэлэх юм чашаа. Би одоо ингээд насан туршдаа чамаа халамжлаад хайрлаад үргэлж хамт байх болно хүн хөтлөе гэдэг ингээд амлаж байна. За баярлалаа. За энэс улбалаад өршөөл асуусан. Намайг Билгээгийн яг хамгийн их таалагддаг нь юу вэ? Ер нь аягүй тийм бодлоготой алсыг хасан аягүй таалагддаг. Энэ өөр суртайхан таалагддаг. Зүгээр л байгаа байдал нь тэр зихтэй таалагддаг, хөвчлөлтэй байгаа байдал байдлын. Тэгээд таалагддагс нүднээс нь гэвэл нүд нь аягүй хөөрхөн. Аа. Аягүй хөөрхөн давхраад байна үстэй. Аа. Ни баярлж маяглаад нэг сахилах гот холохоор гэлтгнаад гэлтгэдэг. Тийм нэг хөрхөн мэддэг. Тэгээ манай гэрээхэн аягүй халамжтай байдаг. Миний арийн болохоор яг цайлан цагаан сэтгэл нь амар таалагддаг. Тэгээд хинт ч юу ч сандгүй. Хинт буруу бодол одоо ингэж өгдөг. Үнэхээр сайхан сэтгэлтэй. Үнэхээр цайхан нэр. Энэ амар таалагддаг. Тэгэхээр намайг байнга баярлуулдаг. Миний яг энийг шалтгаан байдагт баярлаа. Би аль руу яг нөгөө бичлэг яг явагдаад эхэлсэн тоёр ингээ хоёлыг зэрэг камераараад одоо ингээ эхлэх юм уу гэнгээ ярьж байсан байхгүй юу? Хоорондоо бүр амар адилхан харагдаад яг ахгүй юм шиг аа юу гайхаад хүмүүс гэж хэлж байсан тоёрт. Зөндөө бичлэг тоёр ингээ харахлаар шалгуу амар адилхан байгаа тийм байх адилхан бай. Миний бодлоор энэ бол хийх хүмүүс яг уйдчтэй юм шиг л яг уйрчихж байгаа. Яг нэг дараагийнхан нэг гой шат байгаад их чинь тэрнээс өмнө уйдчихдаг. Тэгээ залхахдаг. Тэр нь жоохон буруу ээж маадгүй л их санагддаг. Тэгээд нэг жоохон байгаагаар нь хүлээж авах хэрэгтэй хэрэгтэй. Тэгээд би хоёрын влогны дор тгээ хэвчээс ахгүй бэлгийг яаж юу лээ? Номо яаж? Номо амар хөөх хэрэгтэй яаж баг бэлгийг тоос юм. Тиймэрхүү юм бичижээс ахгүй. Шинж анх болохоор би ийм бондгоор хацртай Аа бондгоор охин гэсэн байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь би харин гайхдаг гэсэн тэр үед бэлгийн намайг яаж тоос юм болов гэж боддог л байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь тэгэл хамт амьдраад тэгсэн тэгэл эрэгтэй өмнө хайр халамж ингээд бэлсээд ирэх тусам тэгэл эмэгтэй хүмүүс ингээд гоё болтгий угаасаа нэрээ мэдэрч юм. Тийм болохоор ямар ч сайн эрчүүд нь бол эмэгтэй хүмүүстэй бол эмэгтэйчүүдээ хайртай өнөө бол ингээд тултал сайн хайлах хэрэгтэй, халамжлах хэрэгтэй, эмэгтэйчүүднээс ойлгох хэрэгтэй, тэр халамжийг, кайрыг бас илүү ойлгох хэрэгтэй. Гэтэ зарим хүмүүс бас тэрийг бас жоохон ойлгодгүй юм шиг санагддаг. Бичнээ ингээд халамжлаад гүгэж тахсан жоохон тоотгүй юм уу? Урамшуулдгүй юм уу? Тэгэд тийм юм шиг санагддаг. Эрэгтэй хүнийг бас эрэгнээ бас амар урамшуулах хэрэгтэй тэгжиж айгаа харилцаа илүү гоёддаг. Яг ингээ хайр гэдэг том ойлголт байгаа шүү дээ тий. Бид нэр бит хоёр яг ярьж байгаа юм гаргаж ирсэн бохгүй бид тест хүнжингөө яриа. За энэ гэсэн чинь хайрыг бид хоёр ингээ нэг юм амар жоохоо хөвтөр ингээ төсөөлж байгаа бохгүй. Тэгээд тэр юм дүмж гарч ирээд нэлэх хөвт байгаа шүү дээ тий. Яг тэр нь ингээ өсөж байгаатай адилхан ингээ эсвэл мод ургаж байгаатай адилхан услаал ингээ хөвхтэйл хооллол ингээ шилжиж баалгаж сурж иж яг тэр нь ингээ илүү чичгэлж илүү хамаардаг тий. Хайр бол яг л тийм илүү хүчтэй сэтгэлддэг. Улам бамболал зэвсгээрэл яг тийм юм шиг санагддаг хөөе шүү дээ. Нэг ургадаг зүйл шиг санагддаг хөөе. Яг юуг нь мэдэхгүй байна. Бид хоёр бол ярихтаа нэг жоох хөөхтэй л мод цодоор орлоо. Тэгээд хайр болохоор яг
бүх төрлийн харин дээр ямар нэгэн зүйл эсвэл ямар нэгэн хүнд үнээр чин сэтгэлээсээ сайн сайхныг хүсгийг хайр гэдэг юм болоо гэдгийг бас бид хоёр бас ойлгож авсан. Тэгээд энэ байна. Нэр гоё юу вэ? Тэ ямар гоё гаргалгаа вэ? Тэ. Тэр үнэхээр гоё гаргалгааг хэллээ. Өмнө би ийм юг сонсож байгаагүй юм байна. Хайрыг бас ингэж гоё ингэж зүүрлүүлээд өөртөө гоё төсөөлөөд одоо яг ургуулах цаг нь болсон байна. Одоо яг услах цаг нь болсон байна гээл тэ. Хооллох цаг нь болсон байна гэдэг юм. Тий. Тэр чинь л одоо би биэндээ анхаарал тавих цаг иржээ гэсэн имийг цаагаар хэлээд нь шүү дээ, тий. Тэгээ ямар ч зүйл үзэж байгаа хүмүүстээ ингээд бид хоёрынхоо влогийг үзтгэж баярлалаа. Бас энэ видеог үзэж аваад ингээд дуустал нь үзэж аваад бас баярлалаа. Тэгээ бид хоёроос бас хэрэгтэй зүйлсээ авахаа гэдэгт итгэжээд гэр бүлийнхэндээ бүлгий гэхээр бас гэр бүлийнхэндээ бүгдэнд нь хайртай шүү. Тэгээ 116 dance studio-ийн гэр бүлдээ бас үнээр хайртай шүү. Тэгээ хоёроо ингэж энэ гоё ярилцлагандаа урьж оруулж агаад бас үнээр баярлалаа. Эртэшөө. Аа, баярлалаа. Тэгээ та хоёрынхаа цаашдын ажилд нь амжилт хүсье. Яг түн шиг шоунд нь амжилт хүсье. Тэгээ цаашдын бас хувийн амьдралд нь сайн сайхныг хүсье.